хатад нийцсэн гэдэг одоо хим хэмжээг нь аль биесээр баталгаажуулаад өгсөн болж хараад байна. Гэтэл яг Монгол улсын стандарт гэдэг, олон улсын стандарт гэдэг, тэгээд энэ өнөөдөр юу гэдэг тохирлын гэрчлэгэл автсан бол бид нэр өнөөдөр яагаад олон улсын стандартад энэ бүрэн нийцэж болохгүй гэж. Одоо дараагийнх дээр тийм байж байгаа байхгүй ISO гэдэг одоо тэр юугаа оруулаад ирж байгаа. Гэтэл тэгвэл ерөөсөө нэг мөссөн дэлхийн стандартаар нь тохирлын гэрчлэгээ өгөх ийм боломж юу байдгүй юм болов? Яг тэр эн чинь хоёр өөр зохицуулт харагдаад байгаа байхгүй энэ хуулийн дээр. Энийг ер нь дараагийн юм дээр харахтаа аль болох нэгтгэж тавих боломж байна уу гэж би үг хэлээ да. Одоо асуулт асуух хэрэггүй учраас. За санал оруулалт.